Сонсгийн YouTube дээр copyright авахгүй аял олсон байгаа л та. Yeah. Yeah. Энэ бол Хончин Лавгагийн сүүлд дуу. Зүгээр сонс. Ман чин хончин хоньгүй болоогч хотоос илүү хөдөө минь надад илүү зоогч хүүхэн хүүхэнтэй биш хоёдоо бүжин чача хөдөөний хөдөө ла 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 ман чин хончин хоньгүй болоогч хотоос илүү хөдөө минь надад илүү зоогч хүүхэн хүүхэнтэй биш хоёдоо бүжин чача хөдөөний хөдөө ла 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 хотын олон дүү нартаа хөдөө нутгаа харуулна хураг гişиг харуулаа дэлхийн хуруу даруулна дуугаа олон норголуул цагдаа шүүхдээ туулна гэхдээ хамаагүй зүгээр толгойн тоосноо дуулна. Ман чин хонч хоньгүй болоогч хотоос илүү хөдөө минь надад илүү зоогч хүүхэн хүүхэнтэй биш хөдөө бүжин чача хөдөөний хөдөө ла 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 хөдөөний хүн гэхээрээ хатар бай халавгүй хонь мал хариулан гэдэг бодсноос чинь намаргүй хүсэл мөрөөдөлтэй хүнийг муулаад ямар ч нэмэргүй угаасаа Хончин Лавга хэзээ ч бичлэгээ болихгүй ман чин хонч хоньгүй болоогч хотоос илүү хөдөө минь надад илүү зоогч хүүхэн хүүхэнтэй биш хөдөө бүжин чача хөдөөний хөдөө ла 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 вүү. За, ингээд freestyle маань дуусч байна. Аха. А. Йо. Йо йо йо.